Оросын холбооны улсын элчин сайдын яам үндэсний баярын өдрөөр хамтран ажиллагч төрийн болон төрийн бус байгууллагууд олон улсын байгууллагуудтай тэмдэглэн өнгөрүүлсэн. Энэхүү баярын үйл ажиллагаанд Монгол Улсын засгийн газар болон улсын хурлын гишүүд, Монгол улсад суугаа бусад орнуудын элчин сайдын яамд болон олон улсын байгууллагуудын төлөөлөл хүрэлцэн ирсэн байлаа. Энэ өдөр бол Орос орны хувьд онцгой өдрөө. Тиймээс энэхүү баярын өдрийн мэндийг танаа улсад ажиллаж амьдарч байгаа бүх Орос иргэд сайн хөршийн харилцаат монголчууд та бүхэндээ хүргье. Орос Монгол хоёр орн бол мөнхийн хөршүүд. Олон зуун жилийн түүхтээ манай хоёр орны найрсаг харилцаа цаашид улам өргөжин хөгжих болно гэдэгт би итгэлтэй байна. Оросын холбооны улсын үндэсний баяр, Оросын өдрийн мэндийг танаа телевизийн үзэгч Цэлмэг хөх Тэнгэрийн орон монголчуудад хүргэж, эрүүл их амжилт бүтээлийг хүсье. Орос хүмүүс монголчуудад илэгтэй, хайртай, монголчууд ч мөн адил гэдэгт би итгэлтэй байдаг. 1990 оны 6 дугаар сарын 12-ны өдөр Зөвлөлт социалист бүгд найрамдах холбоот Орос улс тусгаар улс болох шийдвэрийг гаргаж, 2 жилийн дараа энэ өдрийг Оросын холбооны улсын үндэсний баярын өдөр болгон тэмдэглэх тухай хууль гарчээ. Улмаар ерөнхийлөгч Борис Ельцины зарилгаар 6 дугаар сарын 12-ны өдрийг День России буюу Оросын өдөр хэмээн нэрлэж бүх нийтээр тэмдэглэн өнгөрүүлэх болсон түүхтэй. Энэхүү баярын өдөр Кремльд төрийн дээд одон медаль шагнал гардуулж, улаан талбай дахь баярын үйл ажиллагаа ёслолын буудалгаар өндөрлөдөг боломжлолтой.